Үгүй, тэгээ одоо учиргүй ингээ нүрээ будаа хайчих үү тий. За, бас гоё штий. Би яг энэ хөмсгөө арай нарийнхан болгочих шиг боллоо. Болио чи. Хөөе, хөмсөг гэснээс. Та хөмсгөө дандаа хоёр өөр нэг тийм сонин буддаг тий. Харин тийм ээ, би угаасаа хөмсгөө адилхан зурж чаддаггүй маа. Бүр оюутан байхасаа л ийм байсан. Тэгээд ямар сайндаа Соко эгч чинь намайг шоолоод ит. Соко эгч үү тэгж хэлэх нь аргагүй тий. Гэснээс та ер нь найзгүй байхаа тий үр. Үгүй, найзтай штэ. Око Соко хоёр чинь миний найз штэ. За, тэр хоёрыг ямар найз гэдэг юм? Тэр хоёр чинь ажлын хамтрагч гэвэл бараг илүү тохирно шүү. Үгүй, тэгсэн ч гэсэн миний найз штэ. Үгүй, тэгээд Янжка дэги та гурав байгаа зү. За, бид гурав бол хөөе та гуравтай найзлах хэмжээний настай биш шүү. Яа л да. Та ер нь тэгээ би та аягүй таны өрөвддөг шүү дээ. Та ингээл нэг шууд гарч ороод уулзчих найз нөхдгүй болохоор тоглолт моглолт бас нэг үздэггүй те. Йой. Тоглолт үзэхгүй байгаадаа биш шүү дээ. Чи 25 ч хүрээгүй болохоор ойлгохгүй байх шиг байна. Хүн ер нь ингээ удаан амьдраад ирэхээр хэрэгтэй хэрэггүй юмд үгүй гэж хэлээ сурчдаг байхгүй юу? Тэрнээс үзэхгүй байгаадаа гол нь биш. За, тэр яах вэ? Та энэ 8 сарын 20-нд болох тэр Араа ширэх тоглолтыг үзэх юм уу? Бүр десантаас эхлүүлээд Эрдэнэчимэг өгч хүртэл гэж дуулах юм байл шүү дээ. Би бүр танаас 3 дахь асуулаа. Нөгөө Улаанбаатар сонс Music Festival гэдээсэн үү? Тийм ээ. Би энэ жил тоглолт үзэхгүй. Тэгээл нэг үгүй гэдгийн. Та энэ ажил эхэлж 100 дуусахаас өмнө сайхан нэг тоглолт үзчихээч. Ер нь тэр тоглолт гэж чинь дотроо хичнээн гоё уур амьсгалтай гоё энергитэй хийдэг гэж бодож байна. Та бараг энэ 2025 онд тоглолт үзээгүй хамгийн сүүлийн хүнээр тодрох гээд байх шиг шүү дээ. Йоо, чи одоо гүйж ирж хүн доромжил доромжилж байгаа араас нь шалаад ах юм. Чи ер нь яваа. За, ганц повдор тавьчих тий явлаа гэсэн. Энийг янзалчаарай за. Хүүе, би бараг энэ дууг мэдээд байгаа юм биш үү? Хэ? Энэ Араш Pure Love мо гэд нэрийг мэдээд байгаа юм биш үү? Үйлсээ рүү залгая да. Байна уу? Аа, Үйлсээ чинь арай 2025 онд нэг ч тоглолт үзээгүй нь үнэн юм байна уу? Тэгээд энэ Арашийг үздэг юм уу? Одоо надад билет олдох болов уу?